Эрхэм хүндэт үзэгчид та бүхний энэ оройн амар амгалан айлтгаж байна. Саян телевиз оргил цаг мэдээллийн хөлбөрөөр та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бид олон нийтийн ашиг сонирхлыг эрхэмлэн олон ургалж үзлийн эндэр байж тэнцвэртэй мэдээллийг хүргэж байх болно. Хайрлагч қадірменді көрермендер, Саян телеарнасы оргил цаг жаңалықтарын назарларыңызға жеткізуге әзір болды. Одоо та бүхэн мэдээллийн товч агуулгатай танилцсан уу? Бүгінгі жаңалықтарымыздың қысқаша мазмұнын қабыл алыңыздар. Хүүхдийн эмийн зохистой хэрэглээг дадал болгохыг уриалж байна. Хүүхэд хүмүүжүүлэх эерэг аргыг заах сургагч багш нарыг бэлдэж байна. Бэлчээр болон мал сүргийн менежмент сэдвт аймгийн зөвлөгөөн боллоо. Багш сувлэгчид цалингаа нэмүүлэхийг шаардаж жагсаал зохион байгууллаа. Аймгийн аврах шалгаруулах урийнхаа сүрийн харваа боллоо. Өнөөдөр дэлхий дээр 30 мянга орчим төрлийн эмийг хэрэглэж байгаа бөгөөд хэрэв эмийг зүй зохисгүй буруу хэрэглэвэл үүсэх сөргөнөөлөл их байдаг. Тэр тусмаа хүүхдүүдэд эмийн хэрэглээг тааруулах нь амин чухал асуудлын нэг болоод байна. Учир нь ард иргэд бидний эмийн зохисгүй хэрэглэнээс болж хүүхдүүдэд янз бүрийн өвчлөл нэмэгдэж байгаа юм а. Иймд үүнээс урьдчилан сэргийлэх зорилгоор аймгийн эрүүл мэндийн газар болон эм ханган нийлүүлэх төв, эмийн санч, өрхийн эрүүл мэндийн төвийн эмийн мэргэжилтнүүдийг хамруулсан сургалт зохион байгуулагдаж байна. Қазіргі таңда әлемде 30 мыңға жуық түрлі дәрі-дәрмектер қолданылады. Мұны қате қолданған жағдайда қатерлі. Соның ішінде балаларға теріс дәрі беру қатерлі екенін мамандар айтып отыр. Сондықтан балалардың дәрінің салдарынан түрлі аурудан алдын ала сақтану мақсатында балалардың дәрі-дәрмекті тиімді пайдалануы тақырыбында оқыту ұйымдастырылды. Эмийг авахдаа дараах хэдэн зүйлсийг заашгүй анхаарч байх хэрэгтэй. Тодорхойлбол эмийн зааврыг гарган үзэхэд аль болох олон хил дээр заавар нь бичигдсэн бол уг эм нэлээд олон оронд хэрэглэгддэг гэдэг утгаараа чанарын баталгаа илүү гэж үзэж болно. Эмийн хадгалах болон хүчинтэй хугацааг сайтар шалгах хэрэгтэй. Эмийн сангаар зарагдаж байгаа эмийн чанарын шалгалт лабораторийн шинжилгээнд орж баталгаажсан гэрчлэгээтэй байдаг тул та түүнийг эмийн санчаас шаардсан үзэж болох юм. Шинэ эм сайн гэсэн үнэтэй эм болгон сайн гэсэн ойлголт бол байж болохгүй. Эдгээр нь их төлөв ашиг олох зорилготой байдгийг та бүхэн анхаарах хэрэгтэй. Эмийг хизээ яаж хэрэглэвэл зохистой вэ? Эмийг зайлшгүй эм хэрэглэх болсон үед л өөрөөр хэлбэл эмийн бус эмчилгээгээр бүрэн засах боломжгүй буюу яаралтай тусламж шаардлагатай болсон үед л хэрэглэх ёстой юм а. Харин эмийг өдөрт хэдэн удаа яаж хэрэглэхийг зөвхөн эмчээс асууж хэрэглэх нь зүйтэй. Зарим эм өдрийн аль цагт уухаас үйлдэл нь хамаарах жишээ бий. Тодорхойлбол шээс хөөх эмийг өдрийн цагаар цусны даралт бууруулах эмийг үдээс хойх нь, харин преднизолон буюу эмэтийн гормоны бэлтгэлийг өглөө эрт уул илүү идэвхтэй үйлчилдэг зэрэг олон зүйлс эмэнд байдаг юм а. Эмийг хоол ундтай хэрхэн зохицуулан хэрэглэх вэ? Ууж хэрэглэх эмийг хоол ундтай зөвөр уялдуулан хэрэглэх шаардлагатай байдаг. Ууж хэрэглэх юм уу түүний дотор шахмал, үрэл, бүрээс болон нунтаг зэрэг хатуу эмийн хэлбэрүүд нь дийлэнх нь ходоодны хүчлийн нөлөөгөөр уусамхай байдал шилжиж байж сая эзний ханаар шимэгдэн цусанд орохдол дийлэнх эмийг өлөн үедээ уух нь зөв байдаг байна. Гэвч өлөн үедээ уух боломжгүй эмүүд бас байдаг байна. Жишээлбэл зарим эм өлөн үедээ уувал ходоод эзний сансалтыг цочроосноос шалтгаалж дотор мухарын огиулах, бөөлжүүлэх мөн ходоодны салстыг гэмтэн шархлаа үүсгэх гаж нөлөөтэй эмүүд бас байдаг байна. Ходоодны хүчлийн нөлөөгөөр идэвхэн сулдардаг эмүүд ч байдаг. Ийм эмийг ямагт хоолны дараа уух хэрэгтэй байдаг байна. Харин пистал, терпимент, панзнорм зэрэг хоол шингээх бэлтгэлүүдийг хоол идэх үедээ хоолтойгоо хамт хэрэглэвэл зохистой байд юм байна. Эмийн зохистой хэрэглээний талаар біз нэмээ сургалт семинар алып жатырмыз. Сондықтан қазір біздің еміз болғанда өзі чаныралып кеткен жағы қалың ана жерде аптека деген секілді. Сондықтан өзі емшілер жазған емді біз дұрыс беруіміз керек. Алдын ала негізі балаларға емді дұрыстап дозымен тартып бергеніміз дұрыс деп ойлаймыз. Мысалы бір балаға ибупрофенді емшілер жазды деп ойлайық 400 миллиграмда. Оны біз 400 миллиграмды толық бере салмай кіліне байланысты. Мысалы арықтау бала болса ибупрофеніміз 400 миллиграмм болады. Оны біз арықтау балаға емшілер 2 бөліп бер дейді. Сонысымен негізі дұрыстап бергеніміз дұрыс деп ойлаймын.
Сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Манай аймагт бол эмийн чанаргүй байдлын өнөөгийн байдлыг бол үнэлэхэд эмийн зохицуултын чиг үүрэг алдагдсан. Тэгээ эмийн сан олширсан хүүхдэд үзүүлэх эмийн болон эмнэлгийн тусламж одоо зохистой хэрэглээний талаар баримтлах бодлогын хэрэгжилт нь одоо хангалтгүй. Тийм учраас бид нар өнөөдөр энэ ч одоо эмийн мэргэжилтнүүд тэгээд хүүхдтэй голцоо нөгөө хамгийн ойр ханддаг өрхийн эрүүл мэндийн төвүүдийн эмч нарыг одоо дуудаад мөн сумуудын эмийн мэргэжилтнүүдийг дуудаад нэг 50 хүний бүрэлдэхүүнтэй сургалт хийж байгаа. Уг сургалтанд болохоор эмийг буруу болгосноос одоо тунгийн хэтрэлт үүсч хүүхдэд хордсон тохиолдолд улсын хэмжээнд тохиолдол гарсан учраас түүнээс урьдчилан сэргийлэх тэгээд одоо эмийн мэргэжилтнүүдийн зөвлөгөө өгөх тийм ур чадварыг дээшлүүлэх тэгээд эмийн одоо зохистой хэрэглийг төлөвшүүлэх зэрэг одоо энэ хичээлийн одоо гол зорилго нь оршино. За biz мына эрүүл мэндийн газарда 2 күндік сургалтқа қатысып жатырмыз. Бұда болғанда бала жайында баладарға емді қалай қолданады атты сургалт болып жатыр. Көбінесе болғанда баладарға болғанда кісілер балалар ауырған кезде тура дәріханаға кеп өз білермендіктермен ем қолданып жатады. Осы болғанда теріс дегенді айтайық. Баладарыңыз ауыра қалған кезде емшіге барып жор жаздырып сол жордың несімен пайдаланған дұрыс деген айта кетейік. Және де сол балаға болғанда емді көбінесе кісілер антибиотик керектеніп жатады. Антибиотик болғанда балаға өте зиянды дегенді айта кетейік. Мысал болғанда енді жөтеліп тұрған балаға болғанда антибиотик бергенде ол онан ары қарай ауруын ұлғайтып сол жағынан зиян деген, және балаға болғанда өзіне тиімді сиробын керектенсе дұрыс дегенді айта кетейік. Хүүхдийг эерэг аргаар хүмүүжүүлэх аяны хүрээнд өнөөдөр аймгийн гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар болон дэлхийн зан олон улсын байгууллага хамтран хүүхэд хүмүүжүүлэх эерэг аргын сургагч багш нарыг бэлдэх сургалтыг зохион байгуулж байна. Сургалтаар 62 сургагч багш бэлтгэгдэх бөгөөд Улаанбаатар хотоос хэрэглээний сэтгэл судлалын хүрээлэнгийн сэтгэл судлаачид ирж зааж байгаа юм байна. Сургагч багш нар хүүхдийг хүмүүжүүлэх эерэг арга барилыг суралцахаас гадна эцэг эхчүүдэд хүүхдийг хүмүүжүүлэх арга барилыг зааж сургана. Мөн яаж харилцах талаарх ойлголт мэдлэгийг авах юм байна. Балаларды дұрыс тәрбиелеу жорығы аясында бүгін аймақтық бала және отбасы жастар даму басқармасы Дэлхийн зөн халықаралық ұйымы бірлесіп балаларды дұрыс жолмен тәрбиелеуге үйрететін арнайы ұстаздарды дайындау оқытуын ұйымдастыруда. Мұнда 62 ұстаз дайындалуымен қатар Астанамыз Улаанбаатар қаласынан психологтар келіп сабақ беруде. Хүүхдийг эерэг аргаар хүмүүжүүлэх аяны хүрээнд өнөөдөр аймгийн гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар болон дэлхийн зан олон улсын байгууллага хамтран хүүхэд хүмүүжлийн эерэг аргын сургагч багш нарыг бэлдэх сургалтыг зохион байгуулж байна. Сургалтаар 62 сургагч багш бэлтгэгдэх бөгөөд Улаанбаатар хотоос хэрэглээний сэтгэл судлалын хүрээлэнгийн сэтгэл судлаачид ирж зааж байна. Сургагч багш нар хүүхдийг хүмүүжүүлэх эерэг арга барилыг суралцахаас гадна эцэг эхчүүдэд хүүхдийг хүмүүжүүлэх арга барилыг зааж сурган мөн яаж харилцах талаарх ойлголтыг мэдж авах юм байна. Хүүхдийг эерэг аргаар хүмүүжүүлэх аяны хүрээнд зохион байгуулсан ажлын хэсгийн мэргэжилтнүүд, сумдын засаг даргын тамийн газрын хүүхдийн хүмүүжил хариуцсан мэргэжилтнүүд болон сургуулийн хүмүүжлийн эрхлэгчид хамраглаа. Одоогийн байдлаар эцэг эх багш нарын дунд хүүхэдтэй харилцах, тэдгээрийг ойлгох явдал тун бэрх байгаа юм байна. Иймд хүүхэд эцэг эх багш нарын харилцааг зохицуулах, зодож шийдэх загнахаас илүүтэй ойр дотн ярилцаж, эерэг аргаар хүмүүжүүлэх арга барилыг зааж сургаж, ажил хэрэг болгоснороо энэхүү сургалтын гол зорилго оршиж байгаа ажээ. За сайн мэцгэн тэгэхээр манай өнөөдөр 2018 оны 5 сарын 22-нд эхэлж байгаа сургалт маань Баян-Улгийн аймгийн одоо хүүхэд залуут хөгжлийн газар за мөн Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын Баян-Улгийн дэх салбар одоо тийм ээ орон нутгийн хөтөлбөр ивент итгэж зохион байгуулж байгаа сургалт юм аа.
Тэгэхээр маш олон сүүлийн үед одоо Монголын нийгэмд маань тохиолдож байгаа хурцтаж байгаа нэг асуудал маань болохоор яг одоо эцэг эхчүүд маань багш нар маань хүүхдэд ажилтдаг хүн болгон хүүхдэд хэрхэн хүмүүжүүлэх вэ, хүүхдэд яаж харилцах вэ, бид нар хайшин залах вэ гэдэг дээр одоо асуудалтай маш одоо тулгардаг болсон. Тэгээ хүүхдийнхээ өвчрийг олохгүй юм уу да тий. Тэгэхээр үүнд туслах зорилгоор эрэг хүмүүжлийн аргын аянг одоо явуулж байгаа. За хүүхэд хамгааллын аян гэдэг энэ жил бол одоо Монгол улс даяар явагдаж байгаа. Тэгэхээр үүний Баян Үлгэн аймагт маань бас энэ аяны хүрээнд бас энэ жилийн одоо зохион байгуулалт зорилгын хүрээнд эрэг хүмүүжлийн арга гэдэг энэ сургалт маань зохион байгуулагдаж байгаа. За сургалт зохион байгуулагчнаар ямар ач холбогдолтой вэ гэхээр нэгт эцэг эхчүүд хүүхдтэйгээ уулзраа олно. Тийм ээ. За хайшин зал чиглүүлэх үү, бид хүүхдээ яаж харилцах ёстой. Хүмүүжил гэдэг маань ерөөсөө нөгөө хүмүүжүүлэх арга гэдэг маань ерөөсөө юу шүү дээ, харилцах арга гэсэн үг тийм ээ. Тэгэхээр эцэг эхчүүд, багш нар хүүхдтэйгээ за хүүхдээ ажилдаг байгууллага хүмүүс хүүхдтэйгээ яаж ажиллах вэ? Яаж тэдний учрыг олох вэ? Яаж одоо зөв зал чиглүүлэх вэ? Энэ арга барилыг одоо эзэмшин. За гол одоо арга барилын маань одоо үндсэн мөн чанар нь тийм ээ юу вэ гэхээр сэтгэл зүйд суурилсан арга барил, сэтгэл зүйд суурилсан хүмүүжлийн арга барил, сэтгэл зүйд суурилсан одоо эрэг хүмүүжлийн арга ийг эзэмшиж байгаа одоо гол ач холбогдол нь орж байгаа. Тэгээд энэ Баян Үлгэн аймгийн Сумдуудаас байна. За Баян Үлгийн хотын одоо хүүхдийн байгууллагын хүмүүс байна. Багш нар одоо энэ сургалтанд хамрагдж байгаа. Хүүхдэд яг тулж ажилдаг, хүүхдийн төлөө ажилдаг, зүрх сэтгэлэн цохилж идэг энэ хүмүүс одоо энэ сургалтанд хамрагдж байгаагаараа ач холбогдолтой. Дээрээс нь сэтгэл зүйд суурилсан хүмүүжлийн арга, сэтгэл зүйд суурилсан эрэг хүмүүжлийн арга юу юм бэ гэдгийг энэ оролцогчид маань мэдэж аваад за бусдаа тараах, бусдад түгээн дэлгэрүүлэх зорилготой байгаамаа. Тэгээд эхний өдрөө одоо сургалтын байдлаар бол хүмүүс бол их итгэвтэй байна, сонирхолтой байна, сонсч итгэвтэй сайхан оролцож байгаа. Хүмүүст маань бол бас мэдээллээр бас ангасан цангасан тал харагдаж байна. Юу вэ гэхээр яг сэтгэл зүй гэдэг маань Монголд бол бас нэг жоохон шинэлэг тийм ээ. Тийм учраас хүмүүс бас их сонирхолтой байх шиг байна. Тэгээд үр дүн бол мэдээж зөвхөн энэ хүмүүсээс хамаарахгүй бас нөгөө цаашдаа яаж одоо дэмжих вэ, улсаас дэмжих вэ, байгууллагуудаас дэмжих вэ гэдгээс хамаарж байгаа. Та бүхэн бас идэвхтэй оролцоорой гэж хүсэж байна. Тэгээд Баян Үлгэн аймгийн одоо хүүхд залгамж хөгжлийн газар, за Баян Үлгэн аймагт дэлхийн зүүн байгууллагын Баян Үлгэн дэх салбарын одоо хамт олондоо талархаж байна. За хүүхд хүмүүжлийн эрэг арга сургагч багш бэлтгэх юм сургалтыг орцсон үеийн одоо хүмүүжлийн нас энэ баста уялдуулна. Дэлхийн зүйн олон улсын байгууллага гэр бүл хөгжлийн хөгжлийн газар хамтран зохион байгуулж байна. Энэ удаагийн сургалтанд маань бас манай Баян Үлгэн аймагт ирж ажиллаж байгаа хоёр одоо шинэ сэтгэл зүйчд маань одоо энэ бас энэ орон нутгийн одоо зан сонсол одоо ахуйтай одоо уялдуулна одоо хүүхдийг эрэг аргаар хүмүүжүүлэхийн сургалтыг зохион байгуулж байгаа нь онцлогтой байна. Өнөөдрийн сургалт маань 30 гаруй одоо албаагчид маань хамрагдаж одоо сургагч багшаар бэлтгэгдэж байна. Энэ сургагч багшаар бэлтгэгдэж байгаа энэ одоо хүмүүс маань эргээд тухайн орон нутагта, тухайн наадмын байгууллагата, тухайн одоо сургуультай ингэж очиж энэ яг өнөөдрийн сургалтыг хөрсөн дээрэн болгож бас энэ хүүхдийг эрэг аргаар хүмүүжүүлэх яг энэ орон одоо энэ тухайн одоо орчин үеийн одоо энэ цаг дээр нь хослуулсан юм сургалтыг сурч мэдсэнх дараа одоо дараагийнхаа одоо төвчөнд бид нар одоо заах аргаар ажиллах ийм онцлогтой сургалт болж байна. Тэгээд сургалт маань 4 өдөр 2 ангиллаар өнөөдөр хамрагдсан хүмүүс маань маргааш өнөөдөртөө 2 өдөр тэгээд дараагийн ээлжинд бас 2 хүмүүс 2 ээлжээр бас нийтдээ нэг 70 гаруй хүмүүсийг хамруулж байгаа. Бас аймгийн засаг дарга тамирын газар бас нэг дэмжиж хамтран зохион байгуулж байна. Сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг. За дэлхийн золиулсан байгууллага 2018-аас 2020 оны стратегийн түвшинд бол
өөрчлөлт оруулсан байгаа. За тухайн стратегийнхаа түвшинд хүүхэд хамгаалал, эдийн засаг, орон нутгийн оролцоо гэсэн ийм 3 хөтөлбөр, дэд хөтөлбөр хэрэгжиж байгаа. За хүүхэд хамгаалал хөтөлбөрийнхаа хүрээнд хүүхэд хүмүүсийн эерэг аргын сургалтыг бид аймгийн хэмжээнд зохион байгуулах гэж байна. За аймгийн хэмжээнд бол анх хүүхэд хүмүүсийн эерэг аргын сурагч багш 4 хүн бол сураад ирсэн байгаа. За тэгээд аймгийн хэмжээнийхээ нийт хүн амын 40% хүрэх ёстой гэдэг ийм зорилтыг дэвшүүлж ажиллаж байгаа. За өнөөдрийн хувьд бол яг орон нутгийн тамгийн газраас, сумуудаас ирсэн тамгийн газрын мэрэгчлэлтүнгүүд тийм ээ. За ажлын хэсгийн ахлагч нар, за дээрээс нь боловсрол эрүүл мэндийн салбарын хүмүүс бол өнөөдрийн сургалтын онцгойлон хамрагдаж байгаа. За тэгээд нөгөөдөр буюу 24, 25-ны өдрүүдэд бол яг үндсэн сурагч багш нарын сургалтыг бол аймгийн хэмжээнд бас 2 өдөр зохион байгуулахаар ийм төлөвлөлөөд ажиллаж байгаа. Тэгээд энэ сурагч багш нар маань 6 сарын 1-ний хүртэл нийтдээ нэг сургалт, нэг сум маань 30 хүнд нийтдээ 1800 хүнд хүрэхээр зорилт тавьж байгаа. За тэгээд 6 сарын 1-ээс 11 сарын 1-ний хүртэл 21000 хүнд хурж үйлчлэнэ гэсэн ийм зорилт тавьж ажиллаж байгаа. Тэгээд Дэлхийн зам байгуулах гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын бас нэг ажлын зорилго болж явж байгаа. Бүгэн баллаар уймдаг Дэлхийн зам галгараалга уймдагтан бэркийн семинар жүрлөж жатыр. За бұл семинардың ең бірінші тақырыбы баланы қандай әдіспен тәрбиелейміз деген тұрғыда осындай семинар 2 күн қаладан мұғалім келіп осындай сабақ үйретіп жатыр. Осы сабақтан біз балаға қайтып тәрбие береміз. Қандай характермен қайтып қатынасамыз деген тұрғыда осындай білім алғалы осы сабаққа отырып жатырмыз. Жалпы біздің ата-ана, жалпы ұстаздарымыз баланың ең бірінші қалай тәрбиелеп барып оқу білім береміз дегенді білуіміз керек. Әйтпесе баланың мінез құлқын білмей тұрып қалай сабақ үйретеміз, қалай тәрбиелейміз дегенді біз зерттеуіміз керек. Сондықтан осы семинарға отырып жатқаным өте қуаныштымын. Ары қарай Дэлхийн зам халықаралық ұйымдықтың жұмысына табыс тілеймін. Бэлчээр болон мал сүргийн менежмент сэдвт аймгийн зөвлөгөөн болж байна. Зөвлөгөөнийг засаг даргын тамгийн газар, газрын харилцаа барилга хот байгуулалтын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, ус цагуур орчны шинжилгээний газар болон Мерсикар олон улсын байгууллага ногоон алт төсөл аймгийн бэлчээр ашиглагчдын холбоо хамтран зохион байгуулж байна. Үүнд сумдын засаг дарга нар, газрын даамлууд, хоршооны дарга нар оролцож байна. Жайылым және де малдардың менеджменті тақырыбында аймақтық кеңес жүргізілуде. Кеңеске сумын әкімдер мен жер қатынас қызметкерлері, сумындық мал бөлімін жауаптанған мамандар қатысты. Бэлчээр болон мал сүргийн менежмент сэдвт аймгийн зөвлөгөөн болж байна. Зөвлөгөөнийг аймгийн засаг даргын тамгийн газар, газрын харилцаа барилга хот байгуулалтын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, ус цагуур орчны шинжилгээний газар болон Мерсикор олон улсын байгууллага ногоон алт төсөл аймгийн бэлчээр ашиглагчдын холбоо хамтран зохион байгуулж байна. Тус зөвлөгөөнд сумдын засаг дарга нар, газрын даамлууд, хоршооны дарга нар оролцож байна. Зөвлөгөөний гол зорилго нь бэлчээр болон мал сүргийн зохистой менежмент хэрэгжүүлэх, байгаль цагуурын өөрчлөлтөд дасан зохицох, даван туулах чадварыг нэмэгдүүлэх, аймгийн төр захиргаа, төрийн бас байгууллага, олон улсын байгууллага, хувийн хвшлийн байгууллагуудын уялдааг сайжруулахад оршиж байгаажээ. Зөвлөгөөнд нийтдээ 40 гаруй иргэд оролцож байна. Зөвлөгөөнд нийтдээ 40 гаруй албаны хүмүүс оролцож байна. Гол нь өнөөдөр бэлчээрийн асуудал бол хүндэрсэн. Аймгийн хэмжээнд бэлчээрийн гав бол жил-жилээс буурч байгаа мөртлөө малын тоо прогрессор бол өсөж байгаа. Тийм учраас бид нар энд зогссон бэлчээрд зогссон бэлчээрийн менежментийн төлөвлөгөөийг энэтэй холбогдсон мал сүргийн асуудлыг бас энэ бэлчээртэй зогсуулах чиглэлээр бид нар зөвлөлтөнд ярилцж байна. Жишээ нь аймгийн хэмжээнд 3.4 сая бэлчээртэй мөртлөө манай малын тоо хонь толгойд шилжүүлэх нь 3.2 сая төгрөгөөр өөрөөр өнөөдөр бэлчээрийн дас 2.6 дахин нэмэгдсэн байна. Тийм учраас ингээд зөвхөн бид нар ногооноор сумын тэр ачт нуур, алтай сумын нэг хэсэг газар гэхээс бусад газруудад бүхэлдээ бэлчээрийн дас бол 20-80% ингээд хэтэрсэн байна. Тийм учраас энийг ерөөсө зогсуулах талаар бид сумын засаг дарганаар, сумын газрын даамлуудаа энэ ажлыг бид одоо энэ хавраас эхлээд зохион байгуулж бэлчээрийн менежментийн төлөвлөгөөний
одоо заагварыг гаргаж өгч байна. Тийм учраас ерөөсөө бүх сум бэлчээрийн менежментийн төлөвлөгөөтэй байгаад энэ ганцууд янз бүрийн тэр байгалийн эрсдлээс хамгаалалт нөгөө талаар бэлчээр зогссон мал одоо барих асуудал дээр бид нэр хамтран ярилцаад энэтэй холбоотой бас зохих хэмжээний хөрөнгө оруулалтыг хийж сумаар явж бид нэр жишг нэг менежмент төлөвлөгөөийг ийм зорилготой гаргаж байна. Мексикоор олуулсан байгууллагаас бид нар аймгийн төрийн байгууллагууд мөн одоо сумын бэлчээр ашигчдын холбоо малчтай хамтраад энэ бэлчээрийн менежментийн төлөвлөгөөг сайжруулах бас дэмжлэг үзүүлэх зорилготой байгаа. Тэгэд энэний гол зорилго нь бол Мексикоор олуулсан байгууллагаас хэрэгжүүлж байгаа гамшигын эрсдлийг бууруулахад уламжлалт болон шинжилгээ ухааны аргыг ашиглах нь төслийн хүрээнд бид нар сумын гамшигын одоо менежментийн төлөвлөгөөг сайжруулах энэ ажлыг бол энэ төслийн хүрээнд хийгээд явж байгаа. Энд бол онцгой байдлын ерөнхий газраас саяхан одоо гамшигын менежментийн сумын гамшигын менежментийн төлөвлөгөөний малгай чухал хэсгийг бол хэсгийн одоо яг загварыг шинээр одоо шинэ загвар гаргаж аль бие усаар одоо баталсан байгаа. Тэгэд энэ одоо гамшигын эрсдлийн төлөвлөгөөг сайжруулахад яалтчгүй одоо манай орон нутагт бэлчээр, малчин гэсэн энэ зүйлүүдийг бол салгаж ингэж одоо гамшигын эрсдлийг бууруулах боломжгүй юм аа гэж үзээд бид нар бас бэлчээрийн төлөвлөлтөн дээр нь давхар ингэж ажиллахаар ерөөхдөө энэ аймгийн зөвлөгөөнд бас оролцож байна. Тэгээд цаашдаа Мексикоор олуулсан байгууллагаас аймгийн одоо 3-аас 4 суманд энэ яг бэлчээрийн менежментийн одоо жишг төлөвлөгөө гэдэг зүйлийг гаргахад бол дэмжлэг үзүүлж хамтарч ажиллана. 4 суманд бид нар ямар ч байсан энэ жил гэхэд одоо бэлчээрийн төлөвлөгөөг нь гаргахад бол дэмжлэг үзүүлэх юм зорилгоор ажиллаж байна. За тэгээд мөн одоо явандаа энэ яг гамшигын эрсдлийг бууруулах ажлын хүрээнд бид нар аймгийн одоо 7 суманд бид нар малын эмнэлгийн зөвлөлийн хашаа бас нийлүүлэхээр төлөвлөж байна. Тэгээд хэрвээ одоо энэ гамшигын менежментийн төлөвлөгөө, бэлчээрийн менежментийнхаа төлөвлөгөөг сайжруулж одоо төслийн хүрээнд хамтарч идэвхтэй хамтарч ажилласан сумуудад бид нар ерөөхдөө бас хөрөнгө оруулалтын нэмэлт үзүүлэх ийм сонирхолтой байгаа. Өнөөдөр болж байгаа зөвлөгөө бол манай бэлчээр болон мал сүргийн менежментийн Баянгын аймгийн хэмжээнд зөвлөгөө болж байна. Энэ зөвлөгөөнийг бол манай байгууллагаас ногооналт төслийн зүгээс аймгийн бэлчээр ашигчдын холбооны зүгээс жил болгон уламжлалт даргаал жилд 1-2 удаа зохион байгуулдаг. Энэ дэр бол бэлчээрийг зөв зохистой ашиглах, хуваартай сэлгэж ашиглах, тэгээд бас сумууд дээр ажлын хэсэг байгуулах, засаг даргын хамгийн газраас засаг даргаас тэгээд тэр төлөвлөгөөнийхөө дагуу ажилладаг. Манай сумд бол 28 бэлчээр ашиглалтын хэсэг байгаа. Үүний 4 дээр нь бол 3 дугаар баг дээр бол 16 онд 2 дугаар шатлын гэрээ хийсэн хот айлаар болон нийт 90 хот айл 187 өрхтөр өнгөрсөн онд энэ жил бас нийлээд төлөвлөгөөнийхөө дагуу нэг 68 өрх 30-аад хот айлд бас 2 дугаар шатлын гэрээг бол хийсэн байгаа. Одоо цаашдаа бас энэ ажлаар төлөвлөгөөнийхөө дагуу ажиллах болно, ажиллаж байгаа. Тусгай төлөвлөсөн төлөвлөгөөнүүд байна. Өнөөдрийн зөвлөгөөнөөс бас гарах шийдвэрүүдийн дагуу тэр ажиллаа хийх болно. Тэсэндээ өнөөдрийн хамгийн тулгамдж байгаа асуудал бэлчээрийн асуудал. Бэлчээрийн одоо багтаамж, даасанд тохируулж, малын толгойд зогсуулах асуудал бол асуудлын талаар бол ярьсан байгаа. Манай хүмүүсүүд аж ахуйнаас хүмүүсээ мал сургууль бэлчээр гэсэн илтгэл тавилаа. Энэ илтгэлээр бол хүмүүсээ одоогийн бэлчээрийн дураа бол нөлөөлж байгаа хүчин зүйлүүдийг тодорхой гаргахад бол анхаарлаа хандуулсан байгаа. Хамгийн наад зах нь бол бид бол өнөөдөр мал сүргийн тоог өмнөх нийгмийн хамгийн сүүлийн жил бол 90 онтойгоо харьцуулж судалсан байгаа. 90 оноос хойш үндсэндээ бол мал сүргийн тоо жил дараалан өссөөр байгаа. Яг өнөөдрийн байдлаар Баянгын аймагт 2,226,949 толгой мал болж өссөн байна. За энэ өсөлт байна нэг тал дээр малчдын одоо зайлшгүй шаардлага одоо нэг орлох гэсэн эрмэлзэл тэгээд зах зээлийн одоо худлах боломжууд энэ асуудалд нөлөөлсөн бол
нөлөөлсөн гэдэг нь харагдаж байгаа. Өнөөдөр манай аймагт аймгийн бэлчээрийн менежментийн зөвлөгөө болж байгаа. Энэ зөвлөгөөнийг аймгийн засаг даргын захирамжаар байгуулагдсан аймгийн хэмжээнд өргөнөж гэсэн холбогдолтой бүх байгууллагын дарга мэргэжлийн сүмийн удирдлагуудыг боловсруулах гэж хийж байгаа. Энэ ер нь манай аймагт энэ бэлчээрийн асуудал бол маш хурцаар тавигдж байгаа асуудлуудын нэг боллоо. Энэний учир нь манай аймгийн нийт бэлчээрийн дасын хэмжээ бол ордоонуудаас 2.6 дахин хэтэрчгээд байгаа. Малын доо өснөр бол өснөөс болоод бэлчээр бол тактикт орж бэлчээрийн ургамалжилт буурсан. Үүний дагаад бол одоо малчтын дунд ч гэсэн газрын маргаан, бэлчээрийн маргаан их нэмэгдлээ. Үүнтэй холбоотой түүнийг намжаах зорилгоор ямар ч гэсэн эхний ээлжинд бүх сүмүүдүүд бэлчээрийн менежментийн төлөвлөгөө боловсруулах, түүний аргачлалыг энэ зөвлөгөөнөр бол зааж сургах. Тэгээд цөмбөр баг бүрд бол хот айлбар энэ бэлчээрийг яаж ашиглах юм, яаж ухаард ашиглах юм гэдгийг ингээд нэг ойлголтод хүрхүүднээс энэ зөвлөгөөний зохион байгуулж байгаа. Энэ зөвлөгөөнөөс бол аймгийн нийт сундад даргунаар тусны аймгийн нийт хэлбэр малчтал бол зохион хэмжээний нэг өөр чиглэлд тогтоож өгнө. Тэрний дагуу сум болгонд нэг бэлчээрийн менежментийн төлөвлөгөө боловсруулад энэ жилээс мөрдүүлбэр нэг бэлчээрийн асуудал нэг жахан зөвхөн нэмэр болов гэж үгнээс энэ зөвхөн зохион байгуулж байгаамаа. Өнөөдөр аймгийн төв талбайд ерөнхий боловсролын сургуулийн багш нар, цэцэрлэгийн багш нар, эмнэлгийн сувилагчид цалингаа нэмүүлэхийг шаардаж 50 жагсаалыг зохион байгууллаа. Эрүүл мэндийн салбар болон боловсролын салбарын мэргэжилтнүүдийн ажлын ачаалал ихтэй байдгаас гадна илүү цагаар ажилладаг боловч хангалтгүй цалин хөлс авдаг. Иймд улс даяар жагсаал цугдаан зохион байгуулж цалингаа 50 хүртэлх хувиар нэмүүлэхийг тэд ийхүү шаардж байна. Бүгін орталық алаңда ұстаздар мен мейірбикелер айлығын қостыруды талап етіп шеру ұйымдастырды. Денсаулық саласы мен білім саласының қызметкерлері артық сағат жұмыстаумен қатар айлық жалақысы мардымсыз болады. Сондықтан еліміз көлемінде осы екі саланың қызметкерлері отырыс шеру ұйымдастырып, жалақысын 50%-ға дейін қосуды талап етуде. Өнөөдөр аймгийн төв талбайд ерөнхий боловсролын сургуулийн багш нар, цэцэрлэгийн багш нар, сувилагчид цалингаа нэмүүлэхийг шаардаж 50 жагсаалыг зохион байгууллаа. Эрүүл мэндийн салбар болон боловсролын салбарын мэргэжилтнүүдийн ажлын ачаалал ихтэй байдгаас гадна илүү цагаар ажилладаг боловч хангалтгүй цалин хөлс авдаг гэж тэд үздэг. Иймд улс даяар жагсаал цуглаан зохион байгуулж цалингаа 50 хүртэлх хувиар нэмүүлэхийг тэд шаардаж байна. Эрүүл мэндийн салбарын ажилчид 10 хүртэлх жил суралцаж алсын дуулганд явж цаг наргүй ажилласныхаа эцэст 520-оос 620 мянган төгрөгийн цалинг гар дээр авдаг байна. Цалингаас нийгмийн даатгал татварын цалингийн зээлээ төлөөд үлдсэн мөнгө нь талхныхаа мөнгөнд ч хүрэхгүй байна хэмээн тэд ярьцгааж байна. Төрийн тусламжийн жолоочгод 320 мянган төгрөгийн цалин авдаг. Ажил хийх үед нохойд хазуулан, зодуул, цохиулан, зарим иргэд дуудлага өгсөн ч хаалгаа тайлахгүй байх гэд олон бэрхшээлүүд тэдэнд үүсдэг. Харин багш нар илүү цагаар ажиллаж хүүхдүүдийг зааж сургаж оюун ухаанаа зарцуулсан хэдий ч хангалттай түвшинд мөн цалингаа авч чадахгүй байсаар байна. Сувилагчдын хувьд 24 цагаар ажиллаж байгаа ч цалингийн доод хэмжээгээр цалинждаг. Өрхийн эрүүл мэндийн төвийн сувилагч эмчид мөн үүнтэй адилхан цалин хөлс авдаг. Иймд хөдөлмөрийн хөлс нь амьдралд нь хүрэлцэхгүй байхаас гадна оюутны сургалтын төлбөр гээд цалингийн зээл авдаг болохоо тэд энэ үеэр мөн учирлан илэрхийлж байсан юм а. Хэрвээ төр засгаас үүнийг хүлээж авахгүй тохиолдолд ажил хаях болно гэдгийг мөн энэ үеэр хатуу анхааруулan мэдээллээ. Ингээд та бүхэнд эдгээр хүмүүсийн дуу хоолойг хүргэж байна. Шерүүгээ қатысып жатырмыз. Біздің айлығымыз және айлық жалақымыз өмірімізге жетіспейді, өте аз болғандықтан осындай шеру ұйымдастырып жатыр. Сондықтан енді біздің осы айлық жалақымызды ары қарай қосып беруін өтінеміз. Айына жәнегі бір 500 мыңдай теңге аламыз. Ол жәнегі біз ар жағында оюутын оқытып жатқандықтан, 2-3 оюутын оқытып жатқандықтан біздің өмірімізге жетіспейді. Ары қарайда жұмыс тіршілігімізге жетісу үшін біздің айлық жалақымызды жақсылап қосып берсе деген тілекпенен осындай шеруге қатысып тұрмыз.
ары қарай да енді біз жәнегі мұғалімдар енді артық сағат істейміз. Балабақшаның мұғалімдары таңертең 7:30-да келіп, кешке ата-аналар 5:00-де баласын алмайды, сондықтан 7:30-ға дейін алады. Таңертең ерте 8-де жұмысқа кететін ата-аналар таңертең 7:30-да балаларымызды ал деген бізге тақауыр қояды. Сондықтан енді осының бәрін қарап көріп, үкімет енді айлық жалақымызды жақсылап қосып берсе деген тілегіміз бар. Қазір енді мына біздің енді мына темсілімізді білесіздер, мұғалімдердің жағдайы ауырлау. Қазір зейілден хорынды, мысалы, көп мұғалімдер жұмыс істеп жатыр. Бірі табысы бір табысқа жетпей, нәрсенің бағасы өскен, ал мұғалімдердің айлығы жоқ, мысалы. Бид нэр өнөөдөр эрүүл мэндийн байгууллага ажилтнуудыг төлөөлнө. Цуглаанд оролцож байна. Эрүүл мэндийн ажилтнуудын хувьд бол цалин бага, тэгээ ажлын ачаал өндөр, ямар нэгэн тийм урамшуул илүү цагийн нэмэгдэл гэсэн хөлс байдгүй. Тэгээ тэрнээс болоод одоо эрүүл мэндийн салбарт ажиллах ажилчдын амьдрал хүнд хэцүү байна. Тэгээ ямар ч байсан ингээд засгийн газрын болон гурван талт хэлэлцээрийн шаардлагыг биелүүлээсээ бас ажилч энэ төрийн үйлчлэгээний албаа агчдын цалин нэмээсэй гэж бодож өнөөдөр тийм шаардлага тавьж агсаж байна. Дундад цалин гэвэл ер нь 400-аас 600 мянган төгрөгийн цалин авдаг. Тэгээ цаг наргүй ажилтдаг. Одоо бид нар ямар ч байсан эхний ээлжин 50% нэмээсэй гэсэн тийм шаардлага тавьж байгаа. За өнөөдрийн үйл ажиллагааг дэмжиж манай сургуулийн багш нар бас ирж байгаа. За энд багш нарын суулт болж байгаа. Улс даяар суулт болж байгаа. Яагаад гэвэл удаадараа багш нар бол нэмч нар засгийн газарт шаардлага тавьж засгийн газраас хичнээн шийдвэр гарсан ч тэр чинь бас багш нарын одоо энд тавьж байгаа шаардлагыг хангаж чадахгүй байгаа. Тийм учраас одоо суултыг хийж байгаа өнөөдрөөс ажил хайг зохион байгуулалтанд орж байгаа гэсэн үг. Ягаад гэвэл Элдвэршийн эвлийн холбоо Монголын гурван талд хэлсэртэй холбоотой хөдөлмөрийн маргаан өсгсөн энэтэй холбоотой улсын хэмжээнд одоо ажил хайг зохион байгуулалтанд орж байна. Тийм учраас одоо зохион байгуулах төр хорог байгуулж байна. Бүх эмнэлгийн байгууллагууд, сургуулийн өмнөх байгууллагууд, бусад байгууллагууд. Тийм учраас энэ асуудал бол Монголын нийгмийн асуудал болж хуурж байна гэсэн үг. Одоо төр засгаас хичээн зарим арга хэмжээ авсан ч эднэр бол бид нарын шаардлагыг хангаж чадахгүй байна. Ягаад гэвэл одоо шанартай боловсрол бол шанартай сайлан дээр тогтдог. Тэгээд ямар ч гэсэн дэлхийн түвшинд боловсролыг хүргэхийн тулд шанартай сайлан хэрэгтэй гэдгийг манай багш нар шаардж байна. Багш нарын одоо сайлангаас сайлангийн хоронд амьдардаг багш нарын 95% сайлангийн зээлтэй ингээд амьдарч байна. Тийм учраас бид нар энэ үйл ажиллагааг дэмжиж ингээд өнөөдөр төлөөлөл нь оролцож байгаа. Одоо энэ бол одоо хуулийн хугацаа дуусны дараа шууд ажил хайлтанд орох гэж байгаа. Аймгийн аврах шалгаруулах Урайхай сурын харваа өнгөрөх 7 хоногт 3 өдрийн турш амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Тус сур харваанд нийтдээ 200-аад харваачид оролцож цэц мэргэнээ сарцгаалаа. Харвааны үеэр Урайхай сурын холбооны шин тэргуун болох цам гаруй өгөөж компани захирал энх болд олон шинэлэг зүйлсийг санаачлан хийж байгаад цугласан олон талархлаа илэрхийлж байсан юм а. Аймағымыз көлемінде өткен аптада Уранхай садақ ату жарысы 3 күнге жалғасып, табысты аяқталды. Аталмыш іс-шараға 200-ге жуық садақшылар қатысып, өз бақтарын сынасты. Осы тұста Уранхай садақ ұйымының жаңа басшысы Самбығар Бөгөж компаниясының директоры Энкволд мырза жаңаша нәрселерді ұйымдастырып жатқанына халық көпшілік рахметін білдірді. Аймгийн аврах шалгаруулах Урайхай сурын харваа өнгөрөх 7 хоногт 3 өдрийн турш амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. Тус сур харваанд нийтдээ 200-аад харваачид оролцож цэц мэргэнээ сарцгаалаа. Харвааны үеэр Урайхай сурын холбооны шин тэргуун болох цам гаруй өгөөж компани захирлын бол олон шинэлэг зүйлсийг санаачлан хийж байгаад цугласан олон талархлаа илэрхийлж байсан юм а. Намагийн шилгэн дотор элх күнүү удам тубатрууд
Жидэн свэдэн цэцэн ухаанаар жилдэн өрсөн чөлөр цолбор эзэн Чингисийн чулуун чийсэн эртний түүхтэй сур харваа айдаа мэргэн айдаа эрдэнэ Монголын сур харваа Баяргийн урагасрын болоноос чийгүр аймгийн авчрын хоролоо сурын харваагаас байсан зохион явуулж байна гэдэг. Хамгийн гол нь өвгний эцэс улбаатаа сур харвааг аймаг улс дэвшилтэд ханиулах сурталчилга үйлдвэрлэхдээ гар бие оролцсон өнөөдрийг хүртэл сургамж бүхийчүүдээ харамгүй зааж сургуулж байгаа Ахмад харваачид олон сайхан мэрэгчүүд аймгийн совтой харваачид спортын майструуд нийт харваачид та бүхэнд баярлаж явдгаа энэ ташрамд илэрхийлгээд таатаана. Хүн баяргийн сургуулийн тэргүүний комтона Баяргийн уран сурын аврах шалгаруулах аймгийн урлагийн тэмцээнд баг тамирчид бэлэн зогссон итгэл өгсөн наран зүг нийт харваачтай оноо мэргэн хараа урд байхын ерөө дэвшүүлж тэгээд одоо зүүнний ихэнх сарын шиний гурвны одоо балжимт өдрийн мэнд дэвшүүл яа тавьдаг. За тэгэхээр би одоо энэ сурын тэргүүн болоод жил гаруй хугацаа болж байгаа. Тэгээд цаашдаа бас та гэдэгтэй бас хамтарч ажиллана. Бас чадахгүй мэдхгүй маа та гэдэг бас зөвлөгөө авна гэдгээд бас төлөв ярих хэрэгтэй таатай байна. Тэр нь одоо би одоо самгаар өгөөж компанийнхаа нэрийн өмнөөс төвчтөө бас боосоо сурын харваа бас 6 сарын 9-нд хийж байгаа. Тэнд бан та нар бас бүгдээрээ оролцож бас нээлттэй харваа болох юм байгаамаа. Тэнд та бүгдээрээ бас оролцох бас хүсэж байна. Цаашдаа би энэ сурын харвааг бас энэ тамирчдын энэ шагналын урамчлалыг дээшлүүлж энэ жил одоо жишээлбэл моцгол байсан бол бүр бид нар сайн ажиллах юм бол дараа жил одоо төрөөс машин тавьчих болно шүү дээ. Тийм сайхан одоо энэ харваа одоо хийх бол цааш нээлттэй байна. Ингээд та бүхэн тус харвааны үр дүнг танилцуулъя. Цуваа харвааны төрөлд 1-р байрыг буянт сумын харваач Баярхүү, 2-р байрыг Цагдаагийн газрын цагаан шонхор багийн харваач Мөнхбаяр, 3-р байрыг Алтай сумын харваач Батэрдэн, 4-р байрыг Үлгий сумын харваач Алтан тулга, 5-р байрыг Алтай сумын харваач Наранбаатар, 6-р байрыг буянт сумын харваач Мигмаржав, 7-р байрыг Булган сумын харваач Эрдэнэочор, 8-р байрыг Алтай сумын харваач Цамгарав компани харваач Алтан шагаа, 9-р байрыг буянт сумын харваач Алтан гэрэл, 10-р байрыг Цагдаагийн газрын цагаан шонхор багийн харваач Үнэн зоригтнаар тус эзэллээ. Харин багийн харвааны төрөлд 1-р байрыг спортын мастер Ганхүү ахлагчтай буянт сумын баг 1-р байр, 2-р байрыг спортын мастер Наран зул ахлагчтай Цагдаагийн газрын цагаан шонхор баг, 3-р байрыг Жамбал эрхийн мэргэн Жамбал ахлагчтай буянт сумын Баян Алтай тарган сагсай багийн хамт олон эзэлсэн байна. За мөн 4-р байрыг Ням суран спортын мастер Ням суран ахлагчтай Үлгий сумын баг хамт олон, за 5-р байрыг улсын мэргэн Ганхүү ахлагчтай Булган сумын баг тус эзэллээ. За өсвөр насны төрөлд 1-р байрыг Мөнхбилэг, 2-р байрыг Добуу, 3-р байрыг Инхбаяр, 4-р байрыг Алтанхүү, 5-р байрыг Тэнгис нар эзэлсэн бол эдэр насны төрөлд 1-р байрыг Итгэлт, 2-р байрыг Жавхлан төгс, 3-р байрыг Азхүү, 4-р байрыг Тэмүүжин, 5-р байрыг Төр тулганаар эзэллээ. Харин Ахмад харваачдын төрөлд эрхийн мэргэн Жамбал төрүүллээ. 2-р байрыг Бачаргал, 3-р байрыг Буян тогтох, 4-р байрыг Нацаг, 5-р байрыг Ноостнаар тус эзэллээ. Ирэх мөндөд үзэгчдээ энэ хүрээд Саян телевизийн оргил цаг мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Бүгінгі жаңалықтарымыз осымен аяқталды. Келесі хабарға дейін аман сау болыңыздар.